14 өрхөм үзэгчтэй тийм нэлтэйцээс бэлтгэн хүргэдэг нээлттэй хүн нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар та бүхэнд хүрэхэд бэлэн боллоо. Бид Монгол улсын өмнө тэр дундаа ард иргэдийн тулгамдж байгаа асуудлуудаар бодлого тодорхойлогчдын байр суурийг хүргэдэг. За тэгвэл бид энэ удаад улсын их хурлын гишүүн Д.Дamba-Очирыг өргөн оролцуулж байна. Бидний өдөр хүлээж авч нэвтрүүлэгт оролцож байгаа танд баярлалаа. Та бүхэн энэ өглөөний мэнд хүргэе. За тэгэхээр мэдээж хоёлаа ярилцлага эхлэхийн өмнө өнөөдөр улсын их хурл дээр олон нийтийн анхаарал татаж байгаа асуудлаар ярилцлага эхлэх зүйтэй болов уу гэж бодож байна. За тодорхой жишээлбэл улсын их хурлаар за ард нийтийн санал асуулга буюу за үндсэн хуулийн өөрчлөлт асуудлыг шалтгаалаатай хийж гисэн за зөвлөлт санал асуулгыг хийсэн одоо ард нийтийн санал асуулгыг энэ удаагийн Монгол Улсын ерөнхийлөгчийн сонгуультай зөв зэрэгцэн явуулна гэдэг ийм асуудал ярьж байгаа. А гэхдээ нөгөө талдаа одоо шүүмжлэлд юу дагуулдаг вэ гэхээр өнөөдөр үндсэн хууль орж байгаа ямар өөрчлөлтүүд байгаа юм бэ гэдэг талаар иргэд нэг талаасаа мэдээлэл мото юм л дээ. Энэ дээр хоёул хэлэхэд үндсэн хууль дээр одоо гол орж байгаа өөрчлөлтүүд маань юу юм бэ? А нөгөө талдаа энэ парламент бас энэ үндсэн хуулийг өөрчлөлт оруулах нэг талаасаа хэд олон мөртлөө энэ асуудлыг бас шийдвэрлэх нь хэр бодиттой вэ гэдэг асуудлаас хөндөгдөж байна л да. 2016 оны сонгуулиар бол ерөөсөө Монгол ард түмэн Монгол ардын намд 65 суудлагдсан. Энэ нь бол ерөөсөө Монгол улсад болохгүй байгаа зүйлүүдийг ялангуяа үндсэн хууль, намуудын хууль, за тэгээд өөр олон төрийн албан хаагчдын асуудал, засаг төрийн бүтэц тэгэл энэ төр олон тулгамдсан асуудлуудыг шийдэ гэдэг үүднээс 65 суудлагдсан гэж би ойлгож байгаа. Тэгэхээр бол сүүлийн үед бол ард иргэд нь бол одоо бараг 5-6 сар 7-8 сар болчлоо засаг төрөнд байгуулагдсанаас хойш энэ хугацаанд бол даруйтайхан өөрчлөлтүүд гарахгүй байна гэдгийг бохомдлоод бий болгож байгаа. Тэгэхээр бол энэ одоо улсын их хурлын төр бол сүүлийн хэдэн сар бол нэлээд олон өөрчлөлтүүдийг хийж байна л да. Гэтэ энэ нь бол бас ингээд нэг өдөр одоо өргөс авцсан юм шиг тэгээ сайжирчин гэж байхгүй л дээ. Одоо бол засгийн газар улсын их хурл байгуулагдсанаас хойш бол дистрата хэдэн арга хэмжээнүүдийг авсны үндсэн дээр эдийн засгийн байдал бол унжсэн бол одоо уналтын зогсоогоод сэрэг хандлагууд бий болж эхэлж байна. Оны сүүл ихэд бол нэг 5-6% өсөлттэй гарах байх гэж байна. Монголын эдийн засаг өсөлттэй гарна гэдэг бол хүн болгоны хар мандах мөнгө нэмэгдэнэ. Айл болгоны өрхийн орлого нэмэгдэнэ. Компани болгон болоод бас боломжтой ажил хөр мөнгөтэй ажил төрөлтэй болж эхэлнэ. Улсаараа бол эдийн засаг өснө гэдэг бол цаад утгаараа бол бүгдээрээ хожно л гэсэн үг л дээ. Зүгээр үндсэн хуультай холбоотой асуудлыг нэг юм хэлмээр байна. Сүүлийн 27 жилээ энэ асуудлуудыг ярьж байгаа. Тэгээд шийддэггүй юм байна. Тэгээд байнга ярьдаг. Тэгээд ерөөсөө одоо ингээд энэ байдлыг сая ингээд анзаарч байхад ярьж байснаа одоо бол ерөөсөө шийдмэр янзтай болж ирсэн ээ. Сүүлдээ бол зарим хүмүүс нь одоо цаг хугацаанууд амжихгүй эсвэл одоо юу гэдгийг энэ бол энийг бол ингэж хуудуу шийдэж болохгүй гээл одоо зарим хүмүүс нь гарч ирэл одоо юу гэдгээр энэ шиг 92 онд одоо баталсан үндсэн хууль шиг сайн хууль байхгүй энэ засаг төр дээр байж байгаа хүмүүс их нь өөрөх нь арчаагүй байдал энэ төр гэдэг энэ бүгдийг ингээ сүүлийн үед явж байгаа зүйлүүд ингээ харангуут надад юу гэж бодож байна гэхээр өдөөсөө за ингээд нөгөө бах байдаг юм руугаа орж эхэлж байгаа юм байна. Тэгээд эргээд нөгөө татгалзах юм руугаа ярьж яжсэнаа тэгээ шийдвэр гаргахгүйгээр нөгөө бах байдаг болохгүй тал руугаа яваад л ингээл ирсэн энэ удаагийн үндсэн хуулийн асуудал дахиад гацах юм байна гэсэн юм болгоомжл төрж эхэлж байгаа. Энэ удаагийн үндсэн хуулийн асуудал бол гацах юм бол тэр баталсан хуулиудаар ингээ харах юм бол 8 жилийн дотор бол дахиж эргэж хөндөж энэ асуудлыг ярих боломжгүй болгож ирж байгаа. Хуулиндаа тийм заалтад оруулаад өгсөн. Тэгэхээр бол бид нар ярьж байгаа. Энэ засаг төр нь бол муухай харагдаад байгаа. Зарим нэг томоохон асуудлуудыг одоо улс орон дээр ард иргэдийн ажил амьдралыг шийдэхэд бол шийдэх гэсэн зарим асуудлууд үндсэн хуулинд тулж ирээд зогсчод байгаа энэ төргээд бид нар олон жил ярьж байна шүү тийм ээ. Мэдхийн дээр мэдсгэж байна. Бүгдээрээ намууд нь ч тэр бай одоо тэр олон жил улсын их хурлд сууж байгаа хүмүүс нь ч тэр төрийн шийдвэр гаргах хэмжээнд ажиллаж байгаа хүмүүс нь ч тэр бүгдээрээ аягүй сайн ойлгож байгаа. Бүгдээрээ мэдээлэл сайтай байгаа. Бүгдээрээ энийг ойлгож байгаа мөртлөө хийх эрмэлзэл байхгүй байна уу? Хүсэл байхгүй байна уу гэдэг юм сүлээд харагдаад байгаа. Тэгэхээр бол би нэг юм бол сайн ойлгож байгаа.
Юу гэхээр бол ердөөсөө 60 онд бас 80-аад оны үед энэ бол үндсэн хуулийг өөрчлөхдөө ард иргэдээсээ нэлээд хилцүүлэг явуулаад тэднээс санал манлыг асууж байгаа энэ ингээд зарим зүйлүүдээр нь энэ дээр нь өөрчлөе, энэ дээр нь өөрчлөхгүй бай гэдэг нь хийж исэн бэл. Тэгэхээр энэ удаагийн зүгээр бид нар бол өөрчлөлтийг бол баг дээр нь ч тэр, суман дээр нь ч тэр, хороон дээр нь ч тэр, дүүрэг дээр нь ч байдаг юм уу, айгуу сайн аймаг дээр нь ч тэр дэс айгуу сайн ингээд одоо хилцүүлгүүдийг явуулах хэрэгтэй юм байна гэж. Өөрөөр хэлбэл ард иргэд нь бол ижилхэн ойлголттой болж авах хэрэгтэй байна. Ард иргэд нь бол юунд нь болохгүй байгаа учраас энэ засаг төрийн энэ ажлууд нь тэр явахгүй байгаа юм бэ. Бидний амьдрал дээшээ болохгүй байгаа юм бэ гэдэг юмнуудыг бол сайн ойлголттой болж авах гэж бодож байгаа. Бидний шиг тийм төвшний ойлголттой болж авах хэрэгтэй, ижилхэн ойлголт. Тэгэхээр тэрний дараа бол ард иргэд нь өөрийнхөө ихтгэл үнэмшлээр саналууд авах хэрэгтэй байхгүй юу? Тий. Тэгэхээр энэ хилцүүлгүүдийг төлхөө явуулах нь зүйтэй. За зарим хүмүүсийн ярьж байгаа бол өнөөдөр бол үндсэн хуулинд өөрчлөлт оруулахгүй юу гэдэг дээр бол хүмүүс нэг талцаад авахгүй байна. Ер нь үндсэн хуулинд өөрчлөлт оруулсан зүйтэй гэдэг дээр баг бүгдээрээ санд нэгтэй багшгүй байна. Гисэн мөртлөө хуудуу ийм яарж энэ ингээд оруулахгүй юу гэдэг нь яриад байна л да. Тийм тэгэхээр бол зөвөр яг энэ удаа бол сая бол үндсэн хуулинд тусна ингээд санал асуулга явуулах юм уу ингэх юм бол асар хэмжээний өндөр зардал гарах юм байна. Дахиад нэг сонгуул явуулах шиг зардал гарах гэдэг байхгүй юу? За ингээд 30 40 тэрбум төгрөг гарах юм байна. Тэргээд өнөөдрийн эдийн засгийн байгаа байдал нь энэ бүгдийг хараад ирсэн үндсэн хууль одоо ерөнхийлөгчийн сонгуул дээр нь давхар явуулчих гэсэн юм юм ярьсан. Тэгээ энэ дээр нь бол яг явуулъя гэж. Гэтэ явуулахгүй байсан ч гэсэн бас энэ нэгэнт л одоо сонгуул гэж болж байгаа хүмүүсийн хилцүүлгүүд болж байгаа хүмүүс өөрсдийнхөө тэр нэр дэвшиж байгаа хүмүүс нь бол өөрийнхөө үзэл бодол өөрсдөө хийх гэж байгаа одоо мөрийн хөтөлбөр өөрсдийнхөө одоо өөрсдөө таниулах асуудлууд нь тэрийг нэгэнт л яриад явах учраас үндсэн хуулийн асуудлыг бас энэ дотор нь оролцуулаад хилцүүлээд явах нь зүйтэй юм байна л гэж би бодож байгаа. Зөвхөн үндсэн хуультай холбоотойгоор бол нэг юм бид нэр зөвхөн хэлмээр санагдаж байгаа. Миний хувьд бол 2008 онд улсын их хурлд Эрдэнэтээс сонгогдож байхад Эрдэнэтийн ард түмний бараг 92% нь сонгогчдын 92% нь бол Эрдэнэтийг бол хот болгооч гэдэг асуудал яригдсан. 2008 оноос хойш бол одоо тэгээд бүтэн 8 жилийн хугацаанд бол энийг хөөцөлдөж байна. Тэгээд ерөөсөө маш хүнд асуудал байдаг юм байна. Энэ асуудлыг бол яг засаг захиргааны нэгж дотор нь хот гэдэг үгийг оруулаад хот нь бол засаг захиргааны нэгж болж хөгжиж явахгүй бол дагалдах янз бүрийн хуулиуд хот осхны хууль ч гэнүү нэг өгүүлбэрээр ингээд цааш нь бол хуулиар зохицуулна тэргээд нэг өгүүлбэр тавьчихаар одоо явдггүй юм байна гэдэг нь бол сайн амьдралдаа харагдаад байгаа. Үндсэн хууль дээр байгаа. Энэ чинь бол үндсэн хууль дээр байж байгаа. Заалт тийм учраас бол би зүгээр нэг юм хэлэх гэж байгаа. Монгол улс байхгүй сум манай Эрдэнэтэд байдаг. 110 мянган хүнтэй сум байдаг. Сум гэдэг чи юу вэ? Тий, сум гэдэг чи аймагаас том сум байхгүй юу? Өөрөөр хэлбэл сум гэдэг чи юу юм бэ гэхээр бол сум гэдэг чи бол нэг 1000-аас 2000 хүн, за дээд нь 3000 хүнтэй сум л байгаа. Гэтэл нөгөөх нь ердөөсөө одоо манайх 110 мянган хүнтэй сум гэд байгуулсан. Тэгээд аймаг гэж байж идэг. Тэгээд давхарцсан бүтцтэй дараа сум гэд байж идэг. Аймгийн хийж байгаа ажлыг сум нь барьж авч заримдаа хийдэг. Хоорондоо зөрчилүүд гардаг. Ингээд ийм давхарцсан бүс байх шишээ. Одоо жишээлбэл бор өндөр гэхэд бол 20 гаруй мянган хүнтэй мөртлөө хажуудалд нь байж байгаа нэг сум нь бол 3 мянган хүнтэй. Сум нь бор өндөргөө удирдаад байдаг. Бор өндөр чинь сум биш баг байхгүй юу? Тэгээд Батардын аваргын нэг орж ирээд энийг яах вэ Дамбаочир чи бол бас энэ засаг захиргааны нэг жил нэлээд олон жил судалчихсан байна гэх тэгэхээр би тэгжсэн. Сум л болгочих өнөөдрийн тогтолцоогоор өнөөдрийн хуулийн дагуу сум болгоод биеийн даалгачих. Одоо өөр арга байхгүй гэдэг. Тэгэхээр өөрөөр хэлбэл 20 мянган хүнтэй багийг бол нэг 2 мянган хүнтэй сум бол удирдах байгаа биз. Ингээд зөрчил гардаг. Ингээд байнга зөрчил гарна. Одоо юу гэдгийг гэхээр бол чойр гэхэд бол нэг 2 метрийн цаана байж байгаа бөөгнөрсөн газрыг нэг сум болгоод 2 метрийн баруун талд нь байж байгаа нэг газрыг хэдэн хүмүүсийг бас нэг сум болгоод нөгөө хотын чинь яшаа 3 сум болгоо ийцсэн. Жишээлбэл гихмичлэнгийн амьдралд нийцэхгүй байгаа зүйлүүд зөндөө гарч байна. Яагаад энэ хүмүүсний иргэдэнд бухимдаад байна вэ гэхээр дэсээ баг гэдэг чи юу юм бэ?
баг гэдэг чинь дэсөө нэг 200-аас нэг 400 500 хүнтэй баг байхгүй юу? Баг гэдэг чинь нэг мотоцикл унсан нөхрөл байгаа шүү дээ багийн засал дарга гэдэг чинь. Гэтэл яг хуу манай дээр баг гэдэг чинь юу болчиход нөхөр манай хуучин байсан хороогийн чинь баг болгоо ичхэр чи юу болж ирэх вэ? Манай дээр бол 5-6 мянган хүнтэй хороо байсны чи одоо баг болгочихор бол 6 мянган хүнтэй одоо баг бий болчиход байгаа байхгүй юу. Тэгэхээр нэг багийн дарга гэж байсан бол мотоцикл ундаг нөхөр бол байгаа бол манай дээр бол 6 мянган хүн дээр бол нэг багийн дарга бол та нар төрийн үйлчлэгээ хүргэх гээд үстэй иргэдээ аюулгүй хүндрэлтэй асуудал байхгүй юу. Улаанбаатар шиг л байхгүй бид нар чинь бас лайт. Одоо энэ чинь яг за нэг талаас энэ бол бүсчлэлээр тооцож байна. Нөгөө талдаа одоо жишээлбэл баг сумыг удирж байгаа юм тийм доороос нөгөө эсрэг тогтолцоо гараад ирж байна шүү дээ. Гэхдээ энэ хөгжил талдаа энэ хэр нөлөөт юм. Энэ хөгжил нь хуяад байгаа байхгүй юу. Зүгээр боочод барьчаад байгаа байхгүй. Хот гэж байдаг бол хот гэдэг нь хүмүүсийн богинорлийн асуудал. Хүссэн үсээгүй хот бий болж байгаа. Цогцтгий дээр одоо сүүлүүдх хот бий болж ирж байна. Хам бог дээр хот бий болж ирж байна. Тэрийг бол боохгүй бооч чадахгүй шүү дээ. Амьдрал хаа байна? Тэрлүүд хүмүүс сууларч байгаа шүү дээ. Хүмүүс өөрсдөө амьдралаа боцоогож байгаа. Ахуй амьдралаа бодож байгаа. Үр хүүхдүүдийнхээ сургууль соёл бүх юмыг бодож орж иж байгаа тийм ээ. Тэгэхээр тэрийг дагаад хөгжих байхгүй юу? Тэрийг аваашид аймаг нэрийн дор, сум нэрийн дор, баг нэрийн дор ингээ боочоо суугаад ахаар чинь хөгжил нь явахгүй л байгаа байхгүй өнөөдөр. Тэгэхээр тэнд бол ердөөсөө за Улаанбаатарыгаад хөгжиж байгаа. Улаанбаатар бол хот тосгоны яг хуулиараа гэдэг юм уу одоо нийслэлийн эрх зүйн хууль энэ төргээ байгуулчихсан өөрсдөө. Улаанбаатар бол улсын нийслэл учраас хот дүүрэгтэй, тэгээ хороотой, өөрөө хот. Тийм учраас Улаанбаатар бол одоо хөгжих боломжууд нь Улаанбаатарт байгаа учраас хүмүүс Улаанбаатарт шаваад байна. Улаанбаатар руу орж ирээд байна. Улаанбаатар өөрсдөө дийлхэ болчихсон. Сүүлийн үед бол яаж юм бэ? Улаанбаатар бол гаднаас бол одоо 17 он дуустал бол хүн ишилжлэр авахгүй гэсэн. Гэх мэтлэнгийн бүр ингээд бүр дийлхэ болж байгаа байхгүй. Утаагаар дийлэхгүй, хүмүүсээс дийлэхгүй, бохирдолтой, асар их олон хүмүүсийн цугларал бий болоод энэ ингээд энэ бүгдийн цаана бол тэр хүмүүсийн нийгмийн асуудал, тэр хүмүүсийн дэд бүтцийн асуудал, тэр одоо богинорлийн асуудлууд нь дийлэхгүй байгаа шүү дээ. Тэр нөгөө төлөвлөлтөөр тооцоогүй төлөвлөлт. Эрдэнэт ч гэсэн бол бас л тийм л байгаа шүү дээ. Ягаад гэвэл баруун аймагуудын баруун 5 аймгийн тэр бол эрдэнэт рүү нүүж орж ирээд байгаа шүү дээ. Амьдралаа бодоод. Манай дээр бол эрдэнэтэд бол бүр тэр байтхаа одоо увсын 2 сум бүр бүтэн бараг сумаар шахах нөгөөд ороод ирсэн. Тийм бол байж л байгаа. Тэгэхээр энэ бол буруу байна, тогтолцоо нь буруу байна гэдгийг хэлээд байгаа. Сүүлийн 27 жил бол хэлээд үндсэн хуулийн дээр тийм олон асуудлуудыг хөндөж бужигнуул болохгүй байхгүй үндсэн хуулийг. Үндсэн хуулинд бол зүгээр нэмэлт өөрчлөлт оруулах гэж байгаа. Шинжилсэн найруулгын төр хийх гэж байгаа байхгүй шүү дээ. Тийм байна. Нэмэлт өөрчлөлт оруулахдаа сүүлийн 27 жилийн хугацаанд баахан ярьсан энэ асуудлуудыг л амьдрал дээр болохгүй байгаа асуудлуудыг л өөрчилж зэгсэлж авъяад гэж байгаа байхгүй юу? Ер нь бол үндсэн хуулинд бол нэг 20 жил болоод дандаа өөрчлөлтүүд орж ирсэн байлээ. Амьдрал бол баян шүү дээ. Амьдрал үргэлжлэж байгаа учраас амьдрал дээр болохгүй зүйлүүд гарч иж байгаа шүү дээ. Тэрэн дээр нь бол тэр үндсэн хуулинд нь өөрчлөлт явах хэрэгтэй юм байна гэж би ойлгож байгаа. Тэгтэл өөр бас үндсэн хуулийн за яг үнэ ихэд одоо таны энэ хэлж байгаа асуудал өндөр яхаа манад бас толгомдож байгаа асуудал хот тосны талаас нөгөө талдаа энэ бүсчилсэн хөгжил гэдэг юм. Тэгэхээр нэг ийм харагдаж байгаа байхгүй. Одоо би зүгээр нэг юм хэлэхэд яахаараа Эрдэнэтэд ажиллаж амьдарч байгаа багш эмч нарч байдаг юм уу? Яахаараа Эрдэнэтэд ажиллаж байгаа төрийн албан хаагчд бай. Эрдэнэтэд ажиллаж амьдарч байгаа хүмүүс нь Улаанбаатарт ажиллаж амьдарч байгаа хүмүүсээс цалингийн хувьд шатлал нь өөр. Одоо тэр шатлалууд нь шүү дээ А3 ч гэдэг юм А4 ч гэдэг юм уу тэрүүгээр энэ тэр авдаг цалингийнх нь хэмжээ нь өөр энэ төр гэдэг ийм байх ёстой юм бэ гэдгийг би ойлгохгүй байгаа байхгүй. Яхаараа авч байгаа тэтгэврт авч байгаа хүмүүсийн цалингууд нь өөр байх ёстой юм бэ. Тэтгэврийн хүмүүсийн нэг ингээл энэ төр ингээд гарч иж байгаа байхгүй. Тэгээ би ямар санд гэж аахгүй Улаанбаатар хотын байгаагийн давуу тал юу юм? Аймаг бахараад одоо болохгүй байгаа талууд нь юу юм? Эрдэнэтэд бол тэр боломжуудыг одоо хөгжих боломжуудыг яагаад хаагаад байгаа юм гэдэг би бүр ингээд хүснэгтэр ингээд бүр гаргаж ирж хагаад хүмүүс тайлбарлаад байгаа. Энэ нь бол зүгээр нүдэрээ бодиттой харах хэрэгтэй байхгүй юу? Зүгээр бид нар нэг одоо яг Эрдэнэтийг хот болгоно гэдээ орилоод байгаа юм биш шүү дээ. Цаана бодит юм тийм байдаг болохгүй байгаа учраас энэ чинь хийх гэдэг зүтгээд байгаа. Хуучин болж исэн юмыг хот гэж байсан юмыг одоо авч хаяад байхгүй болгоод аймгийн хэмжээнд болгож хаяад бүх хөгжлийн боож хаяад тэгсэн мөртлөө хүмүүс нь нэмж одоо нүүж орж ирээд сууршаад байдаг нөгөө хотод нь
Гэтэл нөгөөдгийг чинь аймгийн хэмжээнд нь авчихад ирдсэн. Бүх юм нь бол тэр төсөв, мөсөв, хөрөн, мөнгө, татвар энэ төрлийн хуут татж хацраад ирдсэн. Одоо сангийн яамны нэг мэрэгчлэн авчираад төсөвд нь суулгаж байгаа л босод одоо тэр аймаг орон нутг руу хойрлоо суугаад идэв. Гэтэл яг энэ чинь хот учраас өөрөө аваад явж байгаа хот шүү дээ үнэндээ. Тэгэхээр за ямар ч үндсэн хуулийн өөрчлөлтүүдээс за энэ бол яхаарахгүй таны хэлж байгаа энэ бол үнэхээр тулгымцсан асуудал. Одоо орон нутагч бай тэр тухайн бүс нутгийг хөгжүүлэхэд бол бид нэг талаас анхаарах хэрэгтэй. Өнөөдөр нэг талаас төвлөрөл юунд дэр ихтэй хот дээр төвлөрөд идэг. Хот нөгөө талдаа төлөвлөлт анх яаж төлөвлөсөн тэр хэмжээнээс одоо хэтэрсэн. Тэрийг яаж бас менежмент яаж тэрийг сайжруулах гэдэг асуудлуудаас яригдж байгаа. За нөгөө талдаа үндсэн хуулийн шүүмжлэлт дагуулж байгаа асуудал нь одоо эрх мэдлийн асуудал байна л да. Өнөөдөр ерөнхийлөгч эрх мэдлийг багасгах ёстой. Ерөнхий сайдад эрх мэдлийг нэмэгдүүлэх ёстой гэдэг. За ахаал мөн цаашлаад парламент хоёр тавхимтай байх ёстой шиг ийм асуудлууд яригдж байгаа. Эдгээр энэ өнөөдөр манай төрийн тогтолцоонд ийм өөрчлөлт хийх нь бас нэг талаасаа цаг мөн үү? Тэгэхээр ер нь би түрүү хэлж байгаа 65 суудлал олгосон бол үндсэн хуулинд нь хүртэл өөрчлөлт оруулах хэрэгтэй. Тийм боломж бол дахиж гарахгүй хаа гэж би бодож байгаа. Нэг нам дээр их хэмжээний тийм одоо дахиж тийм дараагийн сонгуул дээр ийм боломж гарахгүй хаа гэж би харж байгаа. Энэ нь бол ердөөсөө яах вэхээр энэ удаа бид нар энийг цэгцлэх ёстой бол ийм шийдвэрүүдийг гаргах ёстой бол улс орны ирээдүйд нь маргааш нь нөгөөдөрт нь бол энэ хэрэгтэй юм бол энийг хийх хэрэгтэй. Үр хүүхдүүд дараагийнхан Монгол улсын төр гэж мөнх байна шүү дээ. Тийм учраас энд нь зориулж энийг хийж өгөх ёстой бол энд байж байгаа 65 гишүүн гэдэг юм уу энд байж байгаа арчсан намтайгаа нийлж хагаад бид нар бол энийг хийх ёстой бол хийх хэрэгтэй гэж бисэн ийм бодолтой байгаа. Тэгэхээр манай Монгол улсд бол ийм ойлгомжгүй юмнууд зөндөө бий болцсон. Өөрөөр хэлбэл парламент улс байж байгаа манайх. Хоёр том гүрний дунд байж байгаа улс бол парламент улс байх нь хэцүүтэй юм шиг байна. Ганц ерөнхийлөгчийн улс байх юм бол бүгдээрээ нэг ерөнхийлөгчөнд дуу тавиашаал тэгэл дуусгах манайх. Нэг хүн дээр бүх юм. Тэгэхээр тэгээд төвлөрүүлэхээр нөгөөдгийнх нь дуу тавиашаал дарамтлаа тэгэл дуусгах. Одооний статусаар ерөнхийлөгч ус тодорхой хэмжээнд эрх мэдэл. Тэгэхээр би тэгээд тэгж юу шилэх гээд нөхөр өсөө гэтэл тийм парламентын улсын чинь органик хууль гэдэг юм уу дараагийнх нь сүүлд нь нэмж гарсан хуулиудаар аажмаар өрдөөс нөгөөдөл чинь эрх мэдлийн ерөнхийлөгч өөр дөр авсаар гоод одоо бол хагас ерөнхийлөгчийн засаглалтай шимшиг парламент нэг харахаар парламентын засаглалтай шимшиг тэгсэн мөртлөө биш парламентаар ойлгохтой юм шийдэж байгаа юм байхгүй иймэрхүү байдалд орчоод байгаа өнөдр. Тий тэгэхээр энэ бол бас л хөгжихгүй байгаагийн нэг шинж хүчтэй ерөнхий сайд байхгүй байна. Одоо парламент нь ойлгохтой яг парламент гэж сонгодог утгаараа ажиллахгүй байна. Сонгодог парламентын хэмжээнд бол ажиллахгүй шүү дээ. Ийм байгаад байгаа учраас энийг бол яг сонгодог парламентаар нь явуулъя. Монгол тохирсон, Монголын ардам, Монголын зан заншил тохирсон тийм одоо парламентын засаглал гэж байж болохгүй байхгүй. Өөрөөр хэлбэл юу гэхээр дэлхийд даяар 3-4 жил сүүлийн хэдэн жил бол ингээд сонгодог парламент чинь ингээд явсаар байгаа, сайжирсаар байгаа гарч ирсэн тэр загварыг л манайхан авч ашиглаж л тэгснээрээ парламентын улс нь бол яг сонгодог зарчмаараа явах. Тэнд чинь бол маш олон болохгүй асуудлуудыг ингээд шийдэж явсаар байгаад тэр загвар нь гарч ирсэн байж таараа шүү дээ. Тэгэхээр тэр сонгодог парламентын зарчмыг л барих нь зүйтэй гэсэн би бодолтой байж байгаа. Тэхийн тулд бол яаж юм ерөнхийлөгчийн эрх мэдлийг багасгах, дээрээс нь ерөнхий сайдыг жоохон хүчтэй болгож өгөх, парламент дээр бол сайд нарын авчирдан тэр огцруулдаг, парламенттай сайд нарын бол томилдог энэ асуудлуудыг болох энэ төргээд ирсэн. Засгийн газрыг бол одоо сүүлийн одоо 92 оноос хойш гарч ирсэн засгийн газар бол одоо 12 засгийн газрыг сольсон гэж ярьж байгаа. Тэгэхээр дандаа тогтвортой энэ төр явахгүй байгаа байхгүй юу. Тэгэхээр нөгөө хүмүүс нь ойлгохтойхон шиг доривтойхон шиг шийдвэрүүд гаргахгүй байхгүй. Тэгэхээр 4 жилийн өмнө бахан амлсан юмнуудаа 4 жилийн дараахад нөгөөдхийн хэрэгжүүлж чадахгүй байгаа байхгүй. Яагаад гэхээр өнөөдрийнхэн байж байгаа бүтсэн тийм байгаа учраас энэ машин механизм нь тийм байгаа учраас тэгэхээр яг тэр хүн өөрийнхөө хийн гэсэн юмнуудыг хийгээд дараа нь 4 жилийн дараа нөгөөдхөө бол ард түмэндээ дөнгөө тавилдаг ийм хэмжээнд л аваачих хэрэгтэй байх таа.
Тэгжээж ердөөсөө нөгөөх нь зөв хийсэн бол зөв, буруу хийсэн бол буруу. Тийм учраас өөрөө тэр хариуцлагаа хүлээдэг, хариуцлагаа хүлээнэ гэдэг чи бол хариуцлагатай болно гэсэн үг. Тэр утгаараа бол ерөөсөө бас айж имэдэг байна гэсэн үг. Энэ бол зөв хийхийг оролдоно гэсэн үг наа чи надад дагаад хариуцлага гэсэн үг. Төрийн хариуцлага гэдэг асуудал бол хамгийн чухал. Өнөөдрийн бидний үндсэн хуулинд өөрчлөхийн тулд төрийн хариуцлагыг бол өндөржүүлж өгөө гэдэг асуудлыг л яриад байгаа. Ерөөсөө ганцхан тэрэндээ л ярьж байгаа асуудал. Тэр үеийн парламентч за тэр дундаа засгийн газарт ажиллаж байсан хүмүүс өнөөдөр яг манай тэр тодорхой хэмжээнд хариуцлага хүргэсэн тохиолдол нь хэр байд юм. Яг төсвийн хөрөнгө ард түмний татвар төлөгчдийн мөнгийг үр ашиггүй зарцуулсан ч гэх юм уу. Ийм хэрэг толгойдоо шалгагдаж байдаг гэхдээ хэрэг замхардаг. Тийм болохоор л одоо яг хөрөөдөөсөө төрд ирж байгаа бол хулгай хийж болохгүй. Төрж ирж байгаа хулгай хийсэн байх юм бол тэр шорон байдаг юм тэр хариуцлага хүлээдэг газар руу явна гэдгийг хүмүүст ойлгуулж өгөх хэрэгтэй байхгүй хатуу ойлгуулж өгөх хэрэгтэй. Тэгэхгүйгээр өнгөрсөн 4 жил солгоо зөвгөөл эдэж замбрааг утлаа шүү дээ. Тэрний горог бид нар бүгд амсаа сууж байгаа. Өнөөдөр яаж юм хөрсөн олон улсын валютын санд орох дээр хүрээл. Үнэхээр эдийн засаг нь хүндрээд бүх юмд нь одоо үнэхээр таалагдахгүй байсан ч гэсэн одоо толгой дохиод буулт хийж өгөөд аргагүй ирэхэнд дуртай дэвш шүү дээ бид нар. Тэгэхээр яг ийм байдалд оруулж ингээд замбрааг утсан хүмүүсийг өнөөдөр бид нар ингээд бүгдээр ингээд шалгаж гаргаж ирчээд цагдаа прокурор шүүхт нөгөөд хахад ямар ч шийдвэр гаргахгүй ямар ч шалгахгүй хоорондоо хуйлдаад ингээд суцгааж ирж. Тэгэхээр энэ чинь яаж ойлгох юм бэ? Тэгэхээр 2012-аас 16 оны парламент за энэ парламент болон энэ засгийн газар хамгийн их мөнгөн дээр суусан гэж ярьж байгаа. Өнөөдөр бидний гаднаас зээл тусламж олсон өнөөдөр тэр гадагшаа дотгошоо тэрнийх нь араас өгж байгаа хөрөнгө мөнгө үнэхээр хүнд байдал орж байгаа. Тэр үеийн тэр зарцуулсан мөнгүүдийг хэрвээ бид нэр одоо яг тухайн үед бол одоо жишээлбэл засгийн газар тодорхой хэмжээнд ажлуудыг хийсэн л дээ. Хийсэн гэж одоо өөрсдөө тайлханд тавиад байгаа. За тодорхой жишээлбэл үн тогтворжуулах хөтөлбөр буюу дөрвөн дэд хөтөлбөр. Энэ бол асар их мөнгө хөвлөж гаргасан гэдэг асуудал. За Чингис Хамаараа бондын хөрөнгүүд ихэнх нь маш удаан хугацаанд үр шимээ өгдөг төсөл хөтөлбөр зарцуулсан барилга зам гэдэг ч юм уу. Энэ зүгээр бид нар тэр хөрөнгийг таны хувьд бол тэр хөрөнгийг бид нар аваад энэ ямар чиглэл илүү зарцуулсан бол бид нар өнөөдөр үр шимээр хүртэж явах хэрэгтэй юм. Өнөөдөр яг тэр ерөнхийдөө бол Хөгжлийн банк Монгол банкны шалгалтууд бас нэг талаасаа за Хөгжлийн банкны шалгалт энэ бол гол шалгалт явсан. Тэр мөнгө юунд хэрхэн зарцуулагдсан бэ? Эднэрийн одоо үр дүнгууд нь энэ гарч ирж байна. Одоо тэр хөрөнгүүд буцаад одоо төсөвд иргэд хөдлөж байгаа юм ер нь хэр юм бэ? Ердөөсөө өнгөрсөн 4 жилийн хугацаанд 7.2 одоо тэрбум долларын зээлүүд авсан байна. Энэ нь болохоор маш богино хугацаатай өндөр хүүтэй 16.75 гэдэг юм уу ийм өндөр хүүтэй зээлүүд авсан байна. Энэ нь бол өнөөдөр бол ердөөсөө дарамт болж орж иж байгаа. Өнөөдөр хэрвээ зээлийн дарамт байхгүй байсан бол зээлийн хүүгийн дарамт байхгүй байсан бол Монгол улс энэ хямралаас маш хурдан хугацаанд гарах боломжтой байсан. Өнөөдөр бол гүйж очиж хүн болгоны өвөнд орохгүй байхс. Олон улсын валютын сан татварын асуудал энэ бүхэн яригдахгүй байх байсан. 2008-аас 9 онд хямралтай байсан. Тэр үед бол тэнд зээлийн асуудал, өрийн асуудал яригддаг байсан. Тэр үед ердөөсөө хөдөө аж ахуй руугаа, мал аж ахуй руугаа банкад барьж авч үлдээд тэднлүүгээр бол газар тариалан руугаа бол хэдэн төр хийгээл тэгэл Монгол улс хямралаас маш хурдан хугацаанд гарч ирж байсан. Өнөөдөр яагаад хүндрээд энэ ердөөсөө их хэмжээний зээл авсан учраас тэр нь нэхэгдээд байгаа учраас хүндэрч байгаа. Асуудал тэр нэндээ байгаа. Тэгэхээр 7.2 тэрбумын юун зарч байгаа гэдэг бол томоос том асуултын тэмдэг. Хоёрдугаарт нь 8 их 80 төгрөг яах гэж хэвлэж вэ гэдэг бас томоос том асуудал. Яг ингэснээр их хэмжээг энэ төгрөгийн ханшийг яагаад барьж чадахгүй байв гэдэг үнэхээр асуудал. Тэгээд 8 их 80 төгрөгийн Монгол мөнгө хэвлж гаргачаад зах зээл рүү гаргачаад дийлэхгүй болохоор 4 тэрбум долларын одоо бид нэр хүлээлж 12 онд хүлээлж өгсөн бол Монгол банкнд одоо Монгол банкны Монгол улсын нөөцийг ингэж хүлээлж өгсөн бол тэр 4 тэрбум ханшаа барьж үлдэхийн тулд интервенц хийсээр гал гаргаж ир зарсаар гал бид нарыг сая 16 онд төр улсыг одоо хүлээж авахд бол $1 авахгүй эсрэгээр 500 сая долларыг хасахтай хүлээж авсан бид нар. Хасахтай байхгүй болсон бүгдийг шавхсан. Тэгээд та нар боддоо 7.2 тэрбум долларын зээл авсан.
Дээрээс нь 4 тэрбум долларын Монгол банкны одоо гэдэг Монгол улсын нөөц байхгүй болсон. Валютын нөөц. Дээрээс нь 8 их 80 төгрөгөөр хэвлсэн. Тэгээд өнөөдөр энэ эдийн засаг болохоо ячсан сууж байгаа. Яаж бодсон гэсэн галзуу солиотой юм шиг тийм л юм болсон байгаа байхгүй. Бас нэг ердөөсөө нэг юм сэтгэлгүй нэг айлын хүүхэд байдаг да ингээд дураараа дургиж байгаа энэ ингээд өнөөдөр л би энэ засаг төрд байж байгаа бол 2 төгрөгөөр хулгай хийж аваад эндээс явах гэсэн. Маргаашаа нөгөөдрөө бас бодохгүй. Энэ бол бас нэг намаа бодоод гэдэг юм уу? Улс орноо бодоод гэдэг юм уу? Дараагийнхаа сонгуулиудаа өрсөлдөхөө бодоод ч гэдэг юм уу? Ингээд бол бас нэг сэгстэй явж болно да. Тийм байхгүйгээр хийсэн байгаа байхгүй. Ердөөсөө өнөөдөр нэг сонгуул барьж байгааг ядаад гараад ирсэн одоо нэг төр барьж байгаа хугацаанд бол хулгай хийж аваад тэгээд ирсэн маргааш нь бүгд алга болж өгч байгаа байхгүй. Ердөөсөө ийм байдал орцгоос тийм учраас олон улсын валютын сангаас орж иж байгаа мөнгийг юунд зарж байгаа юм бэхээр хоёрхан юм зарж байгаа шүү дээ. Зархаа шийдвэр гарч байгаа. Нэгдүгüүрт нь бол яах вэхээр энэ зээлүүдийг л ерөөсөө төлнө. Зээлийн хүүгэн төлнө, зээлийн төлнө. Сая бол 400 580 сая. Бүгд нь бас төрөхгүй. Гэхдээ төлөөд явж байна. Одоо ингээд 8 сард бол 1.7 тэрбум долларыг төлөх ёстой. Хятадын спотыг төлөх ёстой. Он гараад 540 сая долларыг бол нэг сардаа он гараад төлөх ёстой. Гэх мэтчдэнгээр ингээд энэ бүгдийг төлж явах ёстой. Энийг төлөхөнд олон улсын валютын сангаас бид нар тэр донор банкуд гэж ярьж байна. Донор одоо улсууд гэж ярьж байна тийм. Энэ улсуудаас чинь бид нар ямар юм зээл авах гээд байна вэ? 30 жилийн хугацаатай. Жилдээ 1% хүрэхтэй гүйтээ ийм зээлээ солих гээд байгаа байхгүй энэ зээлүүдийн чинь. Ердөөсөө маш бага хүүтэй урт хугацааны. Ингэжээж энэ зээлийн ачаалаас чинь энэ зээлийн дарамтнаас чинь гарах гээд байгаа. Ердөөсөө хийх гэж байгаа юм. Эдийн засаг бол маш их хэмжээний алдагдaltaй байж байна да өнөөдөр. Эдийн засгаа өөдөн татахын тулд төсвийн алдагдал энэ алдагдлыг чинь бууруулахын тулд зөрүүд нь тэр алдагдлыг хаахын тулд энэ мөнгнөөс нь заръя л гэж байгаа. Ингэж л өгчээд Монгол улсын өнөөдөр бол эдийн засгаас маш хурдан өөд нь гаргая гэж. Тэхийн тулд одоо сүүлийн хийсэн арга хэмжээнүүд би яриад байна дистарата арга хэмжээ. Энд чи яах вэхээр хөгжлийн банкны бүх мөнгнүүдийг мөнгө байхгүй болсон байсан. Гэхдээ ер нь хөгжлийн банка цааш нь бол зөвхөн төсөвдөө суулгаж гаргаж яа. Сангийн яам дээр зөвхөн бүх юм төвлөрүүлээ төсөвт хяналт тавья. Их хурл энийг хянаад явъя. Концесс гэдэг юм зөвхөн их хурлаар оруулж баталчаад гаргаж мөнгө гаргахгүй бай. Вексел гэдэг юм сангийн яам гаргадаггүй бас их хурлаар оруулж хянаж гаргадаг болгоё гэж нэг хүүдийн нэг юмыг бол зангидж бол төсвийн хариуцлагатай болгож байгаа байхгүй. Энэ бүгдийг ингэжээж энэ хямралаас гарахгүй байхгүй бид нар. Тийм болохоор энэ бүгдийг хийгээд дистрата хийгээд явж байна. Хугацаа орж байгаа нь үнэ. Яагаад энэ 4 жилийн хугацаанд энэ чинь замбраагуутулсан юм чи бол энэ амаргүй байгаа байхгүй шийдэхэд. Хоёрдугаар хүсэл байсан ч гэсэн мөнгө байхгүй байгаа учраас өнөөдөр зарим зүйлүүд бид шийдэж чадахгүй яваад шүү. Мөнгө нь байхгүй юм чи. Мөнгөгүйгээр юм шийдэхгүй шүү. Тэгэхээр ийм хүндрэлүүд энэ өнөөдөр гараад байгаа учраас нэг одоо хүссэн ч одоо бас чадахгүй юм бас гарч иж байгаа. Тэгэхээр та бас энэ асуудалтай хөгжлийн банк за энэ мэдээж их мөнгөний гол их уср гадагшаа заргасан хөгжлийн банкны шалгалт явж байсан. За шалгалтаар ажлын хийсээ гарч эндээс бас гишүүдээс өөр өөрсдийн байр суурь хийж байсан. Хамгийн гол нь энд хариуцлага гэдэг юм уу тас нэлээд хүндэж байсан л та. Одоо Монгол банк бас өргөжлөлөө явж байна. Эндээс бас хэр их ноо илэрж байгаа. Гэхдээ ингээд илэрж байна. Энийг яагаад цааш шийдэхгүй байгаа юм бэ? Энийг бид нар авилалтай тэмцэх газар руу нөхөж байна. Энийг бид нар цагдаад нөхөж байна. Энийг бид нар одоо шүүх прокурор руу нөхөж байна. Яг нь бол ил гаргаад тавьчаад байна шүү. Гаргаад тавьчаад байна шүү. Баримт нь гаргаж тавиад байна. За та нар энэ баримт нь байгаа учраас зүгээр баримтгүй юм бас утлаа дуйлаа наранд шалгаж болохгүй. Тийм учраас энэ баримт нь гараад ирсэн учраас энийг шалгаад гэж байгаа байхгүй. Энийг шалгах гэхээр яагаад шалгахгүй юм бэ? Энийг яагаад шалгахгүй вэ? Яагаад тэр эдэж уусан хүмүүс нь яагаад тэр одоо шүүхтэйгээ ч юм прокурортойгоо энэ төр бол хоорондоо холбоотой болчиход байгаа суугаад байгаа юм байна. Яагаад тэр шүүх прокурор одоо цагдаагийн амын тагалчаад байгаа юм бэ? Ийм л асуудал яригдж байгаа. Тийм учраас өнөөдөр бид нар хэлж байгаа нь ерөнхийлөгчийн сонгуулийг ерөнхийлөгч бид нар авчиж энийг зэгслэх хэрэгтэй юм байна. Ингэжээд хяналттай болох хэрэгтэй юм байна. Ингэжээж ердөөсөө тэр хариуцлага тоосдог болох хэрэгтэй юм байна. Хариуцлага тоосдог болох хэрэгтэй юм байна. Ингэжээж шүүх прокурорын тэр замбраагүй байгаа асуудлыг бас зэгслэх хэрэгтэй юм байна. Бид нар гаргаж тавьж ажил энийг хашраахгүй дараагийн хүмүүс одоо тийм л байдлаар хандж байна шүү дээ өнөөдөр. Төрийн албанд очин за тодорхой хэмжээнд мөнгө албан шал очно.
тэрүүгээр би мөнгө гэдэн ингэж ажил хийж зүг. Одоо тийм сэтгэхгүй үр хойчтой төрүүлээд. Тийм. Тэгэхээр Монгол улсын төр цэвэрхэн байхын тулд Монгол улсын төрд ажиллаж байгаа хүмүүс нь өөрсдөө хариуцлагатай байхын тулд одоо Монгол улсын төрд очиж байгаа хүмүүс би хулгай хийхээс өөрийнхөө карьерийг бодож, өөрийнхөө нэр хүндийг бодож, өөрийнхөө цаашдынхаа хөг одоо дамжид нэг явах энэ шат дамжлагаа бодож, өөрөө хэлбэл тэр хүн бол нэр хүндээ бодож асуудал хандаж ажиллах ёстой байдал өнөөдөр хүмүүс яаж ийм хэрэг өмнөх энэ туршлагуудыг хараад одоо юу гэдэг арчсан намын туршлага гэдэг юм. Энэ туршлагуудыг хараад за би ер нь төрд очиж хулгай хийж болох юм байна. Хамгийн амархан аргаар бол гар ус сурж байгаа ч гэдэг юм уу хэдэн дэгрэл гүвэдэх юм байна гэсэн ойлголтоор улсын их хурлын гишүүд өнөөдөр байдал юм биш нэ. Улсын их хурлын гишүүд нь бол ямар ч юм шийдэж байгаа малга байна. Гэсэн мөртлөө хөрөн мөнгө бүх юм шийдэд өгөн гут нь яаман дээр нь явахгүй шүү дээ. Яаман дээр нь явахгүй. Тэр дунд шатны одоо тэр төрийн албан хаагчдын тул асар хүн сурталтай байна. Энэ хүн сурталтайгаагийн цаана юу вэ гэхэрс хүнд суртал гаргаж байгаад хэдэн төгрөгөл авах гэсэн бодолтой. Яаж хийж байгаад өөрсдөө ард түмэнд үйлчилгээ үзүүлж байгаа хүн гэж ойлгохгүйгээр эсрэгээр асуудлыг бол одоо юу гэдэг нэхэр одоо хямрааж эсрэгээр асуудал нь явуулахгүй байжгаад нөгөө хүмүүс нь хоёр төгөө бариад ирэхээр нь юмын зурж өгдөг, юмын шийдэж өгдөг. Ийм байдлаар орцгоож орчоод байгаа учраас бид нар дээр нь гарчгаад мөнгөийг бол үр ашиггүй л үржээ. Бид нар 1000 дээр нь гарчгаад асуудлыг шийдгээд ингээд хахад доотлын шатнууд нь хүртэл амныг сэгсэлж чадахгүй ийм байдал орцгоосон байгаа байхгүй. Тэгэхээр энийг бол хариуцлага тооцдог болох хэрэгтэй. Хүмүүстэй хариуцлага тооцдог болохын тулд би дахиад хэлж байна. Энэ гарч ирж байгаа сая ингээ гарсан өнгөрсөн 4 жил болсон юмнуудыг бүгдээр ингэ гаргаж ирээд хариуцлагад тооцох ёстой юмнуудаар нь тооцоод явуулахын явуулаад шорон оронд оруулахын оруулаад ингэж хүмүүстэй бол одоо боддгүй юм байна гэдгийг ойлгох хэрэгтэй байхгүй. Ингэж хийхээр хийхгүй гадаг шүү. Тэгэхээр би дахиад хэлж байгаа байхгүй. Яагаад ерөнхийлөгч нь шүүх борхороор шийдэж явах хэрэгтэй юм бэ? Яагаад авилгалтай тэмцэх газрыг ерөнхийлөгч тавьж явах хэрэгтэй юм бэ? Энд чинь болохгүй байгаад энэ чинь болохгүй байна да тийм бэ? Тий. Оруулаад ерөнхийлөгч оруулаад ирсэн нэг л ганцхан улсын хөр баталдаг. Тэгэхээр ямар нэмэр баг. Зарим дээд шүүх мөхөнд бол бид нэр батлуулахгүй зүгээр сонсгочоод тэгэл санал хураахчгүй тэгээд шууд томилж байгаа шүү дээ. Ийм байдал төрөлт ингээд явсаар баад сүүлийн хэдэн жилийн хугацаанд бол энийг үндсэн хуулийн дээр байж асан гол зарчмуудыг чинь одоо гуйлцсан байгаа байхгүй. Тэгээд ирсэн ерөнхийлөгч гэдэг хүн бол үндсэндээ бол асар их мэдлэлтэй болцсон. Тэгснээрээ бол одоо ингээд одоо өнөөдөр бол бид нар хүмүүст хариуцлага тооцож чадахгүй төрчээд шүү дээ. Тийм учраас энийг бас бод явуулах хэрэгтэй. Энийг бол шийдэхгүй болохгүй. Өнөөдөр шийдэхгүй болохгүй юм байна гэж. Би бас таны нэг ярьцлагыг уншижсэн л үзэгч нар бас уншижсэн баг. Өнөөдөр төрд шахааны бизнес хийдэг асуудал их байна гэдэг асуудал. Одоо энэ тэгэхээр нөгөө нэг за төрийн байгууллага та сая хэллээ тийм ээ. Шашаатанд энэ төрийн албан тушаалтангууд хүн суртал гаргадаг гэдэг. За үүнийг нь ашиглаад одоо жишээл төрөөс одоо шахааны бизнес их гаргаж ирсэн тийм ийм асуудлууд хөндөгдөж байна л. Тэгэхээр энийг одоо төрийн албаны тухай хууль бас хилцэгдэж байгаа. Энэ дэр энэ хэр суух бол. Төрийн албаны хуулинд төрийн албан хаагчийн хариуцлага, төрийн албан хаагчийг одоо тэр нийгмийн талаас нь бол энэ бас дэмжиж өгөх энэ төрийн албан хаагчдыг урамшуулах. Гэхдээ төрийн албан хаагчдын цаана бол хариуцлага тооцох ажил төрлөөс нь тэгэл одоо шүүх цагдаар өнтер гэл энэ бүгдийг зэгслэх асуудлуудыг энэ төрийн албаны хуулинд аягуулсан суулгаж өгч байгаа. Одоо энэ төрийн албаны хууль бол нэлээд сайн хууль гарч иж байгаа. Зүгээр нэг гарч ирсэн нам нь бол ингээд сонгуул хайдаг бас тогтцоо. Солиод холиод энэ хайдаг хүмүүсээ аваач тавьдаг энэ тэр юмнуудыг болиулээ. Ямар ч гэсэн төрийн албаны бодлого гаргадаг хүмүүсийг бол үлдээж бай. За яг тэр сайд нь гэдэг юм уу ирээл буцаад явдаг иймэрхүү нуудыг бол төр зуурын хүмүүсийг бол ингээд ийм маягаар ингээд шийдэж бай гэсэн юмнууд хийж байгаа юм. Гэхдээ сая биелж энэ оюутлогоор нэг давуу тал байна. Оюутлагаа бол өнөөдөр бол ирсэн оюутлагаар ажиллаж байгаа хүмүүс бүгд айдас хүчтэй. Одоо аюу Neelttei гэдэг тэр том компани хүчинд бол бүгд айдастай учраас хамаагүй тэр одоо тэнд болж байгаа тендер мендер дээр бол мөнгө төр авч чадахгүй байгаа. Тэр бол давуу тал байгааз өөрөөр хэлбэл оюутлагаар яг манай Монголын аж ахуйн нэгжүүд ажиллах сонирхолтой байна. Ягаад гэвэл аль нэгэн хүн дээр аваачиж мөнгө өгөх шаардлагагүй болж ирж байна. За тийм байгааз оюутлагаар. Төр бол өнөөдөр бол асар хэмжээний
ажил олгож болцсон. Их хэмжээний одоо тэр төсөв мөсвдөр их хэмжээний мөнгө суулгаад энэ бол ингээд төрийнхэн болоод ирсэн тендертэй зарладаг явуулт. Ямар сандаа сүүлийн үед бол яамдууд нь бодлого явуулахаасаа илүү тендер явуулах сонирхолтой, мөнгө төрөлтэй холбоотой юм хийх сонирхолтой болсон. Төлхөө тиймэрхүү. Тэгэхээр энийг би хэлээд байгаа байхгүй юу? Аж ахуй нэгжүүд хувийн компаниудын хийдэг ажлуудыг бол төрхий авч хийхэ болоо. Нүүрс ачхаа болил гэж хэлж байгаа. Эсвэл одоо юу гэдэг барилгын барихаа болил гэж хэлж байгаа. Ягаад гэвэл төр бол аж ахуй нэгжүүдтэй өрсөлдөж орж иж болохгүй. Энэ бол болохгүй. Хоёрдугаарт бол төрөөс бол их хэмжээний энэ ажил олгож байгаа энэ тендер зарлж байгаа асуудлуудыг зэгслэхэд хэрэгтэй. Багасгах хэрэгтэй. Төр бодлого бариад явах талаас нь анхаарах хэрэгтэй. Өнөөдрийн байгаа байдал бол бүх юмыг төрлөөгөө ингээд бидэнд татаад байна. Бүх юмыг төрлөөгөө татаж өөрсдөө бол нэг шийдвэр гаргадаг. Өөрсдөө тэр бол ингээд томоохон шийдвэртэй зурдаг. Өөрсдөө бол тэрэн дээр л шийддэг энэ төр ийм байх сонирхолтой байж байна өнөөдөр. Энэ нь бол төрийн одоо яамдуудын сайд нарын энэ төр бол хийх гэсэн хүсэл бол энд яваад байгаа. Сүүлийн үед гарч иж байгаа хууль дүрм бүх юм дээр бол аль болохоор өөр дөрөө авч үлдэх. Өөрөө шийдвэр гаргадаг байх, өөр дээрээ одоо юу гэдгийг тэр эрх мэдлийг эрх мэдлийг авчулдаг гэсэн эмэлэмнүүд яваад байна. Энэ нь бол угаасаа буруу байна. Тэгэхээр энийг бол их орол дээр бол орж иж байгаа хууль дүрмэн дээр бол өөрчлөлт энэ төрөх хэрэгтэй. Тэгээд төрлөө бүгдээрээ гүйдгийг нь бол болиулах хэрэгтэй. Төрлөө шургадыг болиулах хэрэгтэй. 91-2 оны үед бол бүгдээр 8-8-нд явлаа шүү дээ. Тэгэхэд бол төр гэдэг юм санагддаг. Хинч хэрэггүй болсон үе байсан шүү дээ. Төрлөө очих сонирхол байхгүй. Бүгдээрээ тэр нэг хуваараа 8 ээж нэг компани байгуулт гэснээр амьдрал ахуйгаа өөдөн татах боломж байна гэдгийг ойлгож ирсэн. Тэр бол их гоё үе байсан гэж би боддог байхгүй. Тэр бол их зөв үе байсан. Хариуцлагатай үе байсан. Нөгөө тал нь зөвхөн бодлогоо тодорхойлоод ажиллаж байдаг. Гэтэл өнөөдөр бол эсрэгээр болцсон байхгүй. Бүгдээрээ төрлөө шургуулах гэж үзэж байна. Бүгдээрээ ирсэн. Дээр доргуу төрлөө орж ирэх гэж үзэж байна. Тэгснээрээ болоод ирсэн яг хөөр төр дээр ээж байгаа тэр хэдэн төргийг зарцуулах тэрэнд нь оролцох гэсэн юм бодолтой л байсан гэж. За та бүхэн бас ярилцсаг дуусах төгөж байна. Тэгэхээр ярилцлагын төгсгөлд хоёулаа бас олон нийтийн анхаарлыг татаж ирсэн асуудлаар би таны бас байр суурь хүргэх болов гэж бодож байна. За өнгөрсөн 7 хоногт байнгын хорооны хуралдаан дээр таныг согтуу байна гэдэг мэдээлэл олон нийтэд цацсан. Тэгэхээр тэр асуудалтай холбоотой та бас нэг тайлбараа бас өгөх зүйтэй болов гэж бодож байна. Би ер нь зүгээр тайлбар өгсөн л дөө. Ер нь яг үгээр тэр өдрийн орой бол бид нэр 11 цаг үед байнгын ороо хуралдсан. Шөнийн 2 хүртэл бол нөр чуулган хуралдсан. Тэр орой бол ердөөсөө яг үгээр ер нь өнөөдөр л багтаж олон улсын валютын сан дээр бол энэ асуудлыг хуралдаж шийдэхгүй бол өнөө маргаашгүй нэг олон улсын валютын сангийнханд захирлуудын зөвлөлийг нь хурал болох гэж байна гэж бид нарыг шахсан гишүүдийг. Тэгэхэд бол бид нар ороо сууцгаасан. Би ч өөрөө анзаараагүй. Нэг тэр хэлмэл нээдрийг би сайн ойлгоочгүй анзаараагүй. Тэгэхээр бол ороо сууцаас ядарсан юм уу, даралт маралтээс шоосны би анзаараагүй, мэдээгүй. Тийм л юм болсон болов уу би зүгээр сүйд нь харж байгаа. Тэгэхээр бол яг хөө тэрийг хэл яриаг нь сунгадаг, удаашруулдаг. Тэгэл элдэ хоёроор ярих гэж. Сүүлийн 3-4 сар бол намайг бол толгой төрөөгөө одоо хусах гэдэг юм уу муулж байна. Хэвлэлээр бахи явж байна. Энэ нь бол одоо яг хуу Эрдэнэтийн 49% холбоотой. Тийм учраас Хөдөлгөөний хөгжлийн банк бол их мөнгөтэй газар юм. Хүнийг сайн гөвдөг юм байна. Сайн бүхэл эрдэнэ талаар хэвлэл одоо тэр төлбөртэй нэвтрүүлэг гэдгээ явуулдаг юм байна. Миний хувьд бол энд Эрдэнэтийн 49-тэй холбоотой асуудал бол би хатуу байр суурь баримталж байгаа. Яагаад гэвэл энэ бол миний тойрог нэгдүгээрт Эрдэнэтийн ард түмэн бол Эрдэнэт хотод бол миний хот. Би 23 настайдаа энэ хотод ирж байсан. Энэ үйлдвэрийн би хамгийн сүүлийн захирлаар нь хүртэл ажиллаж байсан. Их хуралд ирэхээ өмнө. Энэ үйлдвэр бол Монгол улсын сүүлийн 40 жил тэжээж байгаа үйлдвэр. Төсвийн 15% бүрдүүлдэг. 6 тэрбум нэг 6 их 80 төсөвтэй байдаг бол Монгол улс тийм ээ. Төсвийн 15% бүрдүүлж байгаа энэ үйлдвэр. Эрдэнэт хотын одоо 88% бол төсвийн 88% бол энэ одоо үйлдвэр бүрдүүлж байна. Тэгэхээр юмыг хөвчилж авч болно.
Гэтэ Эрдэнэт үйлдвэр биш байхгүй. Энэ бол арай дэмцсэн асуудал гэж би зүгээр дотроо бодож явж байгаа. Улсад байх. Тийм болохоор бол би юу гэж хэлж байгаа нөхөл энэ бол арай дэндэж байгаа асуудал байна л гэсэн бодолтой байж байгаа. Тэгэхээр энийг бол төрд бол улсын их хурлын тогтоол гарч бол төрд авсан. Төрд авсан асуудлыг хэрэгжүүлж гэдгийг би бол байнгын орон дээр ярьсан. Газар дээр би ярьж байгаа. Тийм болохоор бол би баахан балбуулж байгаа. Баахан янз янзаар хэлүүлж байгаа. Гэхдээ бол ерөөсөө одоо Монголын ард түмний төлөөл би дуурч байгаа. Эрдэнтийн төлөө дуурч байгаа. Тийм учраас би бол энд бол нэг эмзэглээд байхгүй байгаа. Ер нь бол ерөөсөө Эрдэнтийн үйлдвэр Эрдэнтийн овооноос миний өдөд дайтай явж байгаа нь эрдэнтчүүдийн өдөд дайтай явж байгаа нь бол энэ овоо энэ үйлдвэрийн буян гэж би бодож явдаг. Тийм учраас надтай бол 49 асуудал бол яриад нэмэргүй. Ягаад гэвэл би энэ дээр хатуу зогсно. Тэгээ энийг бол шийднэ гэсэн ийм бодолтой байж байгаа. Тэгснээр бол янз янзаар хэлүүлж байгаа. Тэгээ надад бол өртөж байна. Надад бол идэж угтсан байхгүй юм. Надад бол хулгай ийдсэн байхгүй юм. Гэхдээ тэгээд одоо юу гэдэг тэгээд нэг Лүнгийн зам гэж ярьдгийг, Анууд банк гэж ярьдгийг, Анууд банкт ямар ч нэг одоо тэр дампууруулахт нь тэр миний оролцоо байдгүй юм. Манай компани тэрнээс зээлмэл аваад юм уу өрд мөр авсан байхгүй. Ямар сандаа бид нар Монгол банкнаас хүртэл бол одоо бид нар тодорхойлт авчих уу? Авчихсан. Лүнгийн зам гэхэд бол баруун тишээ явж байгаа зам бол өнөөдөр бол 2 жил гарны хугацаанд хийсэн. Бид нар өөрийнхөө хувийнхаа мөнгөөр хийхээ дараа нь одоо хүртэл сангийн яамнаас бол бүх мөнгнүүд авчиж чадаагүй явцгааж байна. Гэхдээ бол энд бол одоо баруун тишээ явж байгаа хамгийн сайн зам бол Лүнгийн зам л байж байгаа. Бид нэр бол энэ компани бол яг хаа Дахин Эрдэнтийн зам, Болгон Эрдэнтийн зам, тэгэл оюутлогын зам энтергээл Лүнгийн зам гэдэг том замуудыг бол манайх барьсан байдаг. Гэхдээ ер нь бол их чанартай замууд энэ баригддаг. Мэдээж бол баруун тишээ явж байгаа тэр Багалзуур гэдэг баруун тишээ явж байгаа 5-6 аймагуудын бүх машинууд замаа хажуугаар явхад бол тийм амаргүй байсан байх. Тэгээд бас 2 жил гарны хугацаанд бол энэ 123 км зам гэдэг бол амаргүй зам 21 тэрбум төгрөгөөр барьсан. Маш бага үнээр барьсан байдаг. Тэрнээсээ бол энэ компани дампуурах тэр хурж их хүнд байдалд орсон байдаг. Тий байдаг. Одоо өнөөдөр бол 1 км-ийн бараг тэрбум төгрөгөөр барьдаг гэж ярих чинь. Тендер дээр очиад. Тендер дээр очиад тэгдэг юм. Тэгэхэд бол тийм мал барьсан. Тэгээд нөгөөх нь өлгөж аваад бахан балбдгийн. Одоо тэгээд Д.Дamba-Ochir гэж нэг хогийн амтан. Тэгээд яах вэ? Тэгээд сүүлд нь бүр сая 16-ны сонгуулиор хүртэл тийм хийж байгаа байхгүй. Лүнгийн замын ингээд явхаар бол хүмүүсийн энэ бас нэг юм хөшөөнүүд энэ байдаг юм байл. Насварсан янз бүрийн юмнууд энэ байдаг юм байна. Тэгээд тэрэн дээрээс ингээд тэр хөшөөнүүдийн зургийг авч чагаад одоо Д.Дamba-Ochir гэдэг энэ нөхөр бол хэдийн чи хөшөө юм бүүмэд ямар ч юм бүүмэд тэгэн гут нь 10 18 гэнэ 10 эдэн хүний бол амь насанд хүрсэн байна гэдэг ийм нэвтрүүлэг хийж явах жишээтэй тэргээд явна шүү дээ. Ердөөсөө явдаг. Тэгээд иймэрхүү юмнууд ингээ харагчлаад. Тэгээд бид нар шамар ямар ч чана үүсэж байгаа асуудалтай холбоотой та бол өөрийнхөө байсан. Яг хөө тэгээд ердөөсөө улс төрд орсон бол гоншгоноод их юм байхгүй. Тэгээд also тэр бүгдийг даах тэнхээтэй байх хэрэгтэй. Тэгээд тэр бүгдийг Эрдэнтийн ард түмэн бол ойлгож байгаа, мэдж байгаа. Тийм болохоор надад бол санаа зовх юм алга байна. Тэгээд явцгааж л байна. Ажил төрлөө хийгээд явцгааж байна. Тэгэхээр одоо нэг эмзэглээд ах юм алга байна л гэж бодож байгаа. За баярлалаа. За баярлалаа ирэх үзэгчдээ бидний энэ удаагийн нээлттэй хүн энэ хүрээд өндөрлөж байна. За тэгэхээр сүүлийн үед бас олон нийтийн анхаарлыг татаад байгаа үндсэн хуулийн өөрчлөлт зохиолын төсвийн эдийн засаг өнөөдөр ямар хэмжээнд байгаа хариуцлагын асуултуудыг хөндлөн улсын их хурлын гишүүн Д.Дamba-Ochir-ын байр суурийг хүргэлээ. Анхаарлаа хандуулсан үзэгчдээ